Адам Ева хоёроос хойш олон жил өнгөрч хүний тооч өсөн олж иржээ. Гэтэл хүмүүсийн гэм нүглээс болж газар дэлхий бузар муугар дүүрэв. Үүнийг харсан бурхан ихэд уурлан хилгэнжээ. Дэлхий хүчрхийлэл бузар муугар дүүрчээ. Би хүмүүсийг бүтээсэндээ маш их харамсаж байна. Би тэднийг газрын хөрснөөс арчин хайх болно. Гэхдээ тэдний дунд нэгэн зөвхөн хүн амьдарч байжээ. Түүнийг Нова гэдэг. Нова хөршөө хайрладаг бас бурханд ч хайртай нэгэн байлаа. Тэр үргэлж бурхантай хамт байдаг байсан учраас бурхан Новаг сонгожээ. Ноа, би энэ газарт их борог оруулж сөрүүлэх болно. Гэхдээ би чамайг болон чиний гэр бүл мөн амтай амтан болгоноос хосхосоор нь амьд үлдэх болно. Чи уулын орой дээр хөвгч авдар хийх дүн. Нава бурхны айлсны дагуу ус нэвтэрч орхоогүй том хөвгч авдрыг хийж эхэлжээ. Тэгтэл хүмүүс Новаг шоолж эхлэв. Ус байхгүй уулын оройд хөвгч авдар хийж байх чинь энэ Ноа галзуурсан байхаа. Харин тийм ээ. Бүр дээр нь энэ дэлхий дээр маш их бороо орно гэсэн шүү дээ. Тэнгэр ийм цэлмэг дахад хаанаас тэгж их бороо орох вэ дээ? Нова бурхны зааврын дагуу бүх амьтад хосхосоор орч чадах том хөвгч авдар хийжээ. Өнөөдрөөс эхлэн 7 хоногийн дараа 40 өдөр 40 шөнө тасралтгүй бороо орох болно. Бурхны айлцсан өдөр бүх төрлийн амьтад хөвгч авдранд оржээ. Жан, арслан, анааш, тэнгэрийн шувууд гих мэт. Хөвгч авдар амтлаар дүүрэв. Хөвгч авдарт орсон хүмүүс нь Нова болон түүний эхнэр 3 хүү, Шем, Хам, Япет 3 нийлээд 8 хүн л байлаа. Хөвгч авдар хаалга хаагдангуй тэнгэрээс бороо орж эхлэв. Тэнгэр нүг гарсан мэт өдөр шөнийн тасралтгүй бороо асгарав. 40 өдрийн дараа бороо зогсоод дэлхий тэр чигээрээ усан давсан байлаа. Өвгч авдран байгаа Новагийн гэр бүл альтаас гадна өөр юу ч үлдсэнгүй. Бороо орж эхлээд өч хоосны дараа зогсов. Бүх дэлхий усаар бүрхэгдсэн бөгөөд юу ч харагдахгүй байлаа. Гэхдээ хөвгч авдарт байсан Новагийн гэр бүл ба амтд аюулгүй тавин байсан. Нэгэн өдөр Нова тагтаагаа гаргаж нисгэв. Тэгтэл түүнд суух газар олдоогүй тул буцаж ирэв. 7 хоногийн дараа дахин нисгэв. Энэ удаа Чидомодны шинхэн нахаа зусан байжээ. Ийхүү Нова газрын ус татарсныг мэдв. Уйр болсноос хойш 370 хоног өнгөрч газар гацсны дараа бурхан Новад хандан айлджээ. Ноа, чи гэр бүлийнхээ хамт хөвгч авдраас гарч болно. Нова гэр бүлийнхээ хамт хөвгч авдарнаас гарав. Амтд ч бас түүний араас гарцгаалаа. Ингээд Нова бурханд дахил өргөв. Би дахин хизээч хамаг амтныг үерийн усан туслах бай. Бурхан тэнгэрт маш үзэсгэлэнтэй солонго татуулаад энэ солонго бол би дахин хизээч мах цэстэй бүхнийг устгах үер болохгүй гэсэн амлалтын тэмдэг хэмээжээ. Thank you.